Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Би ажилдаа явах гээд байж байна. Yes sir. Өнөөдөр зөвхөн өдөр ажилтай байсан чинь сая яралтай хүн утасдаад LA-д хүрч ирээ. 3 өрийн нүрийг будаад өгөөч гэ. Тэгээд өдөржингөө явахар болчлаа. Тэр хүн тэгээд DreamWorks гэдэг компани CEO нь гэнэ. Тэгээд тэр тэгээ хоёр найзтайгаа нүүрээ будуулъя гэ манай компаниар. Тэгээ намайг дуудаад явахар болчлаа. Би нөгөө нэг шинэ авсан палаж авсан. Биенд аягүй эвтэйхэн юм байлээ. Аа, тэгээд Лара бид тэр өнөөдөр гэртээ үлдэнэ. Өдөржингөө. I got the red one and Mom said next time and I got the green one and Mom said next time and I got the green one. Нээрээ нөгөө дээр юм авах гэхээр нь дараа авъя, next time авъя гэж хэлсэн. Тэгээд next time нь болоо би ногооныг авсан гэж хэлээд байгаа. Сая өнөө өглөө босоод нөгөө Оюу бид хоёрын хийсэн challenge comment-ийг уншсан чинь хүмүүс бүр аймар инээдтэй байсан. Ингээ зарим хүмүүс бүр Марлааг ингэж аашилж байгааг нь хараагүй гэж нилээн сахилгагүй болохоор. Яг ясан дээр аймар сахилгагүй байхгүй юу. Тэгсэн чинь нилээн хэдэн хүмүүс Марлааг ингэж цааш гаргаж байгаагүй харж байгаагүй юм байна гээд. Дотроо инээгээд. Нилээн сахилга батсан тий. Окей. За та нар тэгээд өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Би амжил өнөөдрийнхаа хийж байгаа юмаа жоохон бичье. Тэгэхгүй. За. Bye. Bye. Өнөөдөр ямар сайхан өдөр байна. Айгүй гоё өдөр байгаа сте. Тийм байна. Би энэ машинаас юм авах гээд хүрээд ирсэн. Тэгээ Нараа Марлаа гаргаад ирээ. Okay, bye, Ана. Okay, bye. Bye. Bye Nara, I didn't see. Заавал хацар дээр нь өмсөх юм. Би болохоор Нараа нүүрэн дээрээ нэл бариа эднэр нэлсэн болохоор нүүрэн дээрээ өмсүүлэхгүй байдаг. Би уруулын будагтай болохоор Нараа надаар өмсүүлмээргүй байдаг. За bye. Okay, bye. Тэгээ элээрээ болгоомжтой яваарай, Ана. Okay. Чи эрт харуу гэртээ хүрээд ирнэ зү. Yeah, гэхдээ харин эрт харж амжих юм болоо яа. Just let me know. Bye. Bye. All right. Бид өглөө хувцснуудаа угааж байсан байхгүй. Тэгээ хувцас муцаа угаагаад тэгж цагаа анзаарахгүй. Яг бүжгийн хичээлээс хоцрогч шээ. Энд чинь өнөөдөр хагас өдөр болж байгаа тий. Бид бүжгийнхаа хичээл рүүгээ яг одоо орох гэж явж байгаа. Миний өнөөдөр гоё бүжиглэнэ шүү за. And Daddy gonna watch me. Тий, аав нь чамайг харна тий. Okay. Open. Time to say good morning to your friends. You have a big happy day. Let's plant a garden down like a little seed in the mud. How tiny can you get? Are you a tiny little seed? Let's see. Tiny little seed. Tiny, tiny, tiny. I wait for the rain and the sun and grow, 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 grow. Here comes the breeze. Okay, lay down on your tummy. Can you lay down on your tummy, please? Good. Lay down. Bye. Oh, it's our clay. Did you glue your hands down? Let's see. Glue. Stick. Plie. Zip. Plie. Zip. Wow, look at your big diamond. Thea, plie. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Гүгэрээ. Сайн байна уу? Сайн байна уу? Миний охин гоё бүжиглэсэн үү? Яа. Бид нар сая бүжгийн хичээлээс нь гараад ирсэн. Тэгээ Нараа ус ууя гээд хажуугийн кофе шоп руу орсон чинь түрүүчээ мартчих. Тэгээ буцаж машин руугаа очиж одоо түрүүчээ аваад одоо илээ. Okay, thank you. Yes, sir. За эдийн авах юм. Наадах авах юм уу? За. Ямар вэ? Тэгээд уг нь ус авах гэж ирсэн гэсэн чинь смүүри болчихлоо. Гоё юм. Тэгээ өнөөдөр бид нар Санта Барбарагийн их сургуульд сурдаг монгол оюутнуудтай бас энэ хавар амьдардаг монгол хүмүүстэй нийлээд далайн эрэг дээр волейбол тоглох нь гээд ярьсан байгаа. Тэгээ одоо очиж гэр орон цэвэрлээ чадвал охиноо тэрнээс өмнө унтуулчвал нөгөө хувцсаа угаагаад дутуу орхио гараад ирсэн, зүгээр гэр нийл хувцснууд нийл хөглөрсөн байгаа. Угаачихсан хувцснууд. Тэгээ хүмүүс ирэхээс өмнө тэрийг гэж чи янзлахгүй бол. Чи аавынхаас амсахгүй мó? Okay. Аав чинийхийг уухгүй маа. Just try it. Taste it. Ямар вэ? Which one do you like? This one or this one? This one. Аав чинийхийг амсаа. Yeah, this one's good. Сайн уу? Өнөөдөр би сая Santa Barbara-да нэг хүний нүүрийг будчаад тэгээд 2 цаг гарan LA руу машин барьж ирээд одоо хоёр дахь газартаа ирчээд байж байна. Нара Тэмүүжинтэй ярьсан чинь явж Santa Barbara-гийн монголчуудтай ч волейбол тоглох гээд явж гин гэсэн. Би энд ажлаа хийгээ явж байна. Тэгээд одоо орж гурван хүний нүрийг будна. За. Тэгээд арай уулзъя. Манай охин сая унтж байгаас ирсэн. Тэгээ одоо бид хоёр beach рүү явж монголчуудтайгаа уулзах гэж байж байна. Энэ нэрэ мангар юм уу? Миний охин өөрөө өмснө гэдсэн. Үснийхэн боолтыг би хайж байсан чинь энийгээ өөрөө Halloween-ийн юмыг харчаа. Би энийгээ өмсмөр байна гэдээс. Миний охин сайхан өмсөн үү? Аа, ичсэн. Окей, явъя. Уг нь бид нар 3-аас уулзна гэж ярьсан байсан. Тэгсэн чинь одоо 3:57 болжээ. Манай охин аягүй сайн унтаад. Тэгээ сая дөнгөж сая сэрээл одоо явчихж байна. Цаг хоцорчлаа. Уучлаарай монголчуудаа гэж байгаа шүү дээ. Тэгээ Нара бид хоёр хүрээд ирсэн. Сандал мандлаа тавьсан. Яг волейболынхаа тоглох газрынхаа хажууд нэгээ сууж байна. Нөгөө монголчууд маань өөр газар ойлгоод очсон юм шиг байна. Cause we're not the people on Mama's chair. Аа тий, ээжийнхээ сандлыг хоёулаа өөр хүмүүстэй хуваана тий. Тий. We're not the share. Тий. Энэ яг Нарагийн сандал, аавын сандал, ээжийн сандал гэх бид гурван сандал байдаг байхгүй тий. Би энэ илүү нэг сандал гаргаад ирсэн чинь ээж байхгүй шүү дээ. Ээжийн сандлаар яах гэж байгаа юм гээд тэгсэн тий. Тэгээ аав нь өөр хүмүүстэй хуваая гэсэн тий. Тийм тэгсэн чинь миний охин сайхан санаа байна гэсэн тий. Тий. Миний охин тоглоомороо тоглох уу? Нара, чи ингэж чадах уу? Нара, чи аавыгаа хар даа, чи ингэж чадах уу? Уа! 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 Дахиад тэгдэ. Монголчууд гүйж иржээ. Үснийхээ өнгийг дахиад өөрчилсөн юм уу? Үснийхээ өнгийг дахиад өөрчилсөн юм уу? Ууз болгон шинэ үстэй явж явах юм аа. Purple чи цэнгэр болсон. Тийм байж тээ. Ногоон юм шиг амар. За, сайн байна уу? За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн уу? Hi, Nara. High five. High five. Бүгдээр 3 гэсэн чинь ёстой нэр. Цагаар явж байна. Хоцорчлоо гэдэг амар эмгэнэлтэй. Бүр ёстой өмнө ирсэн байна. Аа, бөмбөгийг чи харъя та. Энэ юу нэ штэ. No. No. The Wilson, the Castaway Wilson нэ штэ. So funny. Йоо, сайн баахан тоглолоо. Тэгээ манай охин сая шээгээ бид хоёр баахан алхаж байгаа. Тэгээ монголчууд бид нар бүгдээрээ юм идэж байгаад бид нар буцаад хүмүүст хичээндээ Нараа бид хоёр пицца идээд сууж байгаа юм чинь. Одоо жоохон сэрүүхэн болоод эхэлж байна. Нар буугаад ирсэн чинь. Тэгээ өнөөдөр айгүй гоё байна. Тэр хүмүүстэй тэр охиныг бодоо олгож байна. Пицца нь ямар байна вэ? Манай хэн жоо daarаасаа бид хоёр хувцсыг сольж цам өмсөж байж байна. Тэгээ бид нар одоо бичээс хүрээд ирсэн манай түрзэн дахиад мафия тоглож чаа. Үгүй ээ. Тэгээд хажууд нь бас Voice of Mongolia тавьсан бүгдээрээ. За, удаан бүгдээрээ яг. Тэгэхдээ ингээд өөрийгөө нөгөө ингээд Тэгжиж өөрийгөө амиа аваад байгаа. Тийм, цэлмэг бас яг бисээ цэлмэг авсан. Гэтэ цэлмэг яг аймар important гэхэн за шууд medic гэж мэдчихэж байгаа. Хүн болгон өөрийгөө цагдаа гэдэг бүр аймар obvious Тэнгүүт шууд шууд тэгэхээр шууд авчиж байгаа юм. Тийм. Гэтэ medic намайг авраад ирсэн чинь. Марлаа орж ирж байгаа ажлаасаа. Би гэтэ намайг юу юм аа? Бид нар мафия тоглож байна нэ. Дахиад уу? Юу таах тэгээд хоёр биш яг гэсэн сонгоцдоос шүү дээ. Тэгээд бидний хажуу талаасаа зүгээр тань. Яа, сүүлд тэр мафия тоглосоос хойш сэтгэл одоо бүр ингэ. Харин тэгсээ аймар яг жинхэнэ амьдрал тэр хүнийг ингээ идэж чадахгүй болж байгаа. Аа би болохоор аймар хэцүү байдаг. Хүмүүс итгэхгүй. Бид нар өнөөдөр жингээ бол ингээд хүмүүстэй шуугилдаад сайхан хөгжилтэй өнгөрөөлөө. Марлаа маань гэхдээ өдөржингөө ажиллаад яадаг. Өдөржингөө машин дотор өдөржингөө өөр хүмүүстэй байлаа. Маргааш бас өглөө ажилтай болохоор эрт унтахгүй бол. Аа. Тэгээ манай бичлэг үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Дараагийн бичлэг дээр уулзцгаая. Түр баяртай. Баяртай.